Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ 120-80 эрүүл мэндийн хөтөлбөр эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр бид 2 жил тутам бүдүүн шулуун гидсний хор тавдрыг илрүүлэх юм шинжилгээнд заавалжгүй орох гэсэн ингээ хуульчлаад үтсэн явж байгаа. Хүү одоо идэвхтэй гэж байгаа шүү. Идэвхтэй одоо дасгал хөдөлгөөн хийх юм бол одоо сая яриад байгаа энэ хор тавдар янз бүрийн одоо энэ өвчлөлүүдээс ангид байж болох юм аа. Удаан сөргөө өвчнийг бол одоо өнөөдөр мэсцлийн аргаар эмчилгээний аргаар бол ангааж байгаа юм байна. Оног гэж яг энэ хэсэг. За хэдэн удаа? 10 удаа. Ер нь 10 удаа. Одоо энэ төмсөг маань хамгийн гол эрхтэн байх нь шүү дээ. Одоо өрөвхтэй болох. Тэгэхээр энэ эрхтнийг маань удирддаг юм бол бид нарын тарих. Ингээд 120-80-ийн зочинтой сэтгүүлч Үлзий сайхан ярилцсан. За баярлалаа манлай. Тэгэхээр өнөөдөр зочноор нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрүүл мэндийг дэвжих өвчлөлөөс урьдчилан сэргийлэх албаны дарга гэрэлмааг урьж ирүүлээд байна. Танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр эрт илрүүлэг онцлогоо одоо яг одоо эхэлсэн явж байгаа тийм. За хууль нь бол 2019 онд замун эрүүл мэндийн сайдын тушаал гарсан байгаа. Тэгэхээр энэ ажил одоо яг одоо ямар үе шаттай явж байна вэ? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За эрүүл мэндийн хуулинд өөрчлөлт гарахын өмнөхөн 2018 оны 10 сарын 18-нд эрүүл мэндийн сайдын А420 гэсэн тушаал гарсан байдаг. За энэ нь ямар одоо утгатай тушаал вэ гэвэл хүн амын нас хүс эрүүл мэндийн эрсдэл суурилсан эрт илрүүлэг өрсөн сэргийлэх үзлэгт хамрагдах тухай гэдэг ийм тушаал гарсан байгаа. За тушаал маань бол 4 насны ангилалтай. За 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64, 65-аас дээш гэсэн ийм насны ангилалтай байгаа. За энэ дээр болохоор 18-аас 34 дотроо одоо хөх умаан үзүүний хор тавдрыг илрүүлэх ёстой. 3 жил тутамд эмэгтэйчүүд маань нэг удаа. За 35-аас 45 дээр бол хэвлийн яах орж ирж байгаа. За мөн одоо ходоодны дуранг оруулж ирж байгаа. За 46-аас 64 дотор бол уушиг бүдүүн шулуун гидс төрөө булчирхан одоо өрөвсөл хор тавдрыг илрүүлэх шинжилгээнүүд хийгдэж байгаа. За 65-аас дээшх насны дээр бол мөн одоо нэмэгдээд дээрх шинжилгээнүүд нэмэгдээд нүдний дуран нүдний харааны эмгэгийг илрүүлэх за настай хүмүүс тохиолдох нүдний хүчнүүдийг илрүүлэх ийм шинжилгээ бол нэмэгдэж орсон байгаа. За 2019 оны 10 сард бол эрүүл мэндийн тухай хуулийн дээрээ өөрчлөлт орсон байгаа. За энэ дээр бол эрт илрүүлэгт хамрагдах тухай. За энэ хууль маань болохоор ер нь тухайн үеийн эрүүл мэнд бол хариуцлага байх ёстой. За 30 нас хүрсэн бол 3 жил тутамд хөх умаан үзүүний хор тавдрын эрт илрүүлэх шинжилгээнд орно. За 40-оос дээш насны иргэд хөөс харгалзахгүйгээр ходоод улаан хоолой илгэний шинжилгээний хор тавдрын эрт илрүүлэх шинжилгээнд орно. За мөн одоо БЦ вирусын шинжилгээг заавалжгүй өгөх ёстой гэсэн ийм заалт нэмэлтээр орсон байгаа. За 50-аас дээш насны иргэд маань бол уушигны хор тавдар за 2 жил тутамд бүдүүн шулуун гидсний хор тавдрыг илрүүлэх ийм шинжилгээнд заавалжгүй орох гэсэн ингээ хуульчлаад өгсөн явж байгаа. За эрт илрүүлгийн маань одоо зохион байгуулалт бол хамгийн эхлээд иргэд маань өрхийн эрүүл мэндийн төв дээр очиод за биеийн ерөнхий үзлэг орно. За мөн одоо эрсдлээ тодорхойлуулаад дараагийн одоо эрүүл болвол дараа жилд товлолт орох ёстой. За эрсдэлтэй гэж үзвэл дараагийн лавлгаа шат руу илгээх журмаар ингэж явж байгаа. За хөдөө орон нутгийн иргэд маань тэгвэл яг энэ үзлэг онцлогонд хэрхэн яаж хамрагдах вэ тийм ээ? Одоо аймаг сум Өөрх сум тосхны эрүүл мэндийн төвд эхлээд очино. Дараа нь эрсдэлтэй гэж үзвэл аймаг дүүргийн эрүүл мэндийн төв дээр илгээх журмаар 3 дугаар шатлал руу илгээх ийм одоо тогтолцоо бүрдсэн байгаа. За дээр нь бол хэрвээ та эрсдэлтэй гэж үзээд онцлуулаад эмчлүүлснийхаа дараагаар хяналт маань бол өрхийн эрүүл мэндийн төв дээрээ явагдаад ийм тогтолцоо нь бол эргэх холбоотойгоор явж байгаа. Өмнө нь болохоор чин одоо иргэд аль хаана ямар газар очсон мэддэхгүй ингээд явж байсан бол энийг бол нэг тогтолцоонд оруулах гээд гарсан. Бид нар бол одоо үн төлбөргүйгээр 7 төрлийн энэ шинжилгээг өгөхөөр болчихлоо шүү дээ. Гэтэл манай иргэдийн маань нөгөө нэг хамрагдалт ямар төвшөнд байна? За өнгөрсөн 18 онд 10 сарын 18-нд гарсан энэ сайдын тушаалын дараагаар 19 онд үндсэндээ бол эрт илрүүлэг үзлэг бол явагдсан байгаа. За энэ эрт илрүүлэг үзлэгт нийтдээ бол
79,800 иргэд хамрагджээ. За зорилтод бүлгийн хүн амыг одоо харьцуулж үзэх юм бол 4% нь хамрагдсан байна. За энэ дотроо бол 46-аас дээш насны ялангуяа эмэгтэйчүүд бол илүү энэ эрт илрүүлэх үзлэгт хамрагдсан байна. 18-аас 44 насныхан маань бол маш хангалтгүй хамрагдсан. Одоо энэ үзлэг шинжилгээний статистик үзүүлэлтээр гарч ирж байгаа юм. За эрүүл мэндийн салбарын одоо хүсч ямар үр дүн хүсэж байгааг бол 18 нас хүрсэн л бол та эрүүл мэндийн ямар эрсдэл байгаа тодорхойлуулаад хор тавдрын эрсдэл байна уу? Танд удамшлын эрсдэл байна уу? За таны амьдралын хэв маяг юу юм? Арх тамхины хэрэглээ юу юм? Эрсдлийг тодорхойлуулаад за та одоо энэ өвчнөөр өвдөх эрсдэл өндөртэй юм байна. Зөвлөмж өгөөд ингэж одоо үйл ажиллагааг тухайн иргэнээ олвол эрт илрүүлэх, онцлох, хүндрэлээс нь сэргийлэх одоо ийм боломжийг бүрдүүлээ явж байгаа. Гэтэл манай иргэд бол маш одоо идэвхгүй 18-аас 44 ялангуяа эрэгтэйчүүд маань хамрагдалт маш бага байна. Одоо бусад орнуудын хувьд харьцуулж үзвэл манай Монгол улсын эрэгтэйчүүдийн дундч наст бол дөнгөж 66.6 та. За эмэгтэйчүүд бол 73 байгаа. Тэгэхээр энэ хоорондын зай нь бол баг 9 жил те 8-9 жилийн зөрүүтэй байна. Ер нь бол 3-4 жилийн одоо зөрүүтэй байдаг. Ялангуяа илгэний хор тавдар, улаан хоолой, хотоодны хор тавдар бол эрэгтэйчүүдэд илүү байгаа. Тийм ч учраас 40-оос дээш насны иргэд одоо энэ урьдчилан сэргийлэх үзлэг хор тавдрын шинжилгээнд заавалжгүй орох шаардлага тулгараад байгаа. За би гэхэд бол ер нь шинжилгээндээ хамрагдаагүй маргааш гээл яваад байна. Манай энэ зочлоос шинжилгээндээ хамрагдсан хүн байна уу? Дамаа эрэгтэйчүүд гэж байна. Баян та хамрагдсан уу? Хамрагдсан уу? Тэгвэл ер нь манай 18-аас залуучууд л жоох итгэхгүй байгаа юм байна да тийм. Нийслэл хот жишээ нь бол 15,000 гаруй оюутан залуучууд хамрагдах ёстойгоос 11,000 гаруй нь бол хамрагдсан байна. За 18-аас 34 насныхан дотор бол ямар шинжилгээнүүд явж байна гэхээр биеийн ерөнхий үзлэг, за мөн одоо бэлгийн замаар дамжих халдварын эрт илрүүлэх шинжилгээ, за дээр нь бол сүрийн өвчний сүрээ болон уушгины өрсөлдөлтийг тодруулах юм шинжилгээ. За эмэгтэйчүүд болохоор 30 нас хүрсэн тохиолдолд хөх хүм ам үзүүний хор тавдрын шинжилгээ илрүүлэх одоо үзлэг шинжилгээ нь хамрагдаж байгаа. Тэгэхээр одоо энэ хор тавдрын илрүүлэх техник хэрэгсэл тоног төхөөрөмж маань за нийслэл хотод уулгааг байх хөдөө орон нутаг аймагт ямар хөө байдаг юм бол ер нь тэр талаар ер нь хангагдсан хангалттай байгаа юу? За хуулийн хэрэгжилтийг төсөв нь бол энэ жилд 20 онд бол 30 тэрбум тавигдсан гэж одоо бичсэн байгаа. Тэгэхээр 30 тэрбум нь бол ерөнхийдөө тэр тоног төхөөрөмжээр хангах, хөдөө орон нутгийг тоног төхөөрөмжээр хангах. За энэ дээр бол ямар нэгэн одоо эмч мэргэжлүүдийн цалин улс ороогүй. Анхны үзлэгээр тийм ээ, үзлэг онцлогоогоор хэрвээ хор тавдар илэрсэн бол одоо цаашид хэрхэн ямар эмчилгээ хийгдэх вэ? Дараагийн лавлага шатны одоо жишээлбэл аль нэг одоо өвчин дээр авъя гэж үзье л да. За хотоодны шарахтай гэж үзлээ гэж бодоход хотоодны шарах чинь хотоодны өмнгийн урдл үе тийм үү. Тэгэхээр дөрөв дээрээ эмчилүүлээд за хэрвээ өмнө болсон болвол хор тавдар хавдар судлалын үндэсний төв дээр шилжүүлэх жишээтэй ингэж явж байгаа. Ер нь одоо тэр сая эрсдлээ гэдэг эрт илрүүлэлт ороод тухайн хүн маань хор тавдартай гэдэг нь онцлогдсон тохиолдолд аймаг дөрөв дээр эмчлэхгүй шүү дээ. Яг л үндэсний лавлага шатал дээр 3 дугаар шатал руу явуулах ийм журмыг л баримталж байгаа. За энэ зохицуулгыг ачааллыг зохицуулахыг нь болохоор аймаг дүүргийн нэгдсэн юм л зохицуулалт хийж байгаа. Хор тавдрыг эрт илрүүлж оншилсноор за ер нь олон давуу талууд гарч байгаа. Ер нь нэрт оншилсноор хор тавдар идэрх үү? 1-2 дугаар шатандаа бол бүрэн идэрх боломжтой. Тэгэхээр хор тавдрыг эрт илрүүлснээрээ иргэдийг бол санхүүгийн болон бусад дарамтуудаас бол хамгаалах бүрэн боломжтой. Эдгэрэх тэр хүн одоо хөдөлмөрийн чадвараа алдахгүй байх, ажлаа өргөжлүүлэн хийх ийм боломжууд бүрдээд байгаа юм. За баярлалаа. Тэгэхээр бид урилгыг хүлээж авч студид үргэлжлэн ирж мэдээлэл өгсөн танд баярлалаа. Ажлын амжилт хүргэе. Өдөртөө 120-80 хөтөлбөр үргэлжилж байна. Сая бид бүгд хор тавдраас урьдчилан сэргийлэх. Яавал бид хор тавдрыг эрт илрүүлэх вэ гэдэг талаар мэдээллийг авлаа. Тэгэхээр хор тавдрыг монголчууд эмчлэх эм бэлтгэлийг гаргасан талаарх мэдээлэлтэй одоо бүгдээрээ танилцъя. Антиоксидант хэмээх энэхүү бэлтгэл яаж хор тавдраа сэргийлэх вэ? Энэ талаар бүгдээрээ мэдээлэлээс үзье. Шинжлэх ухааны академийн физик технологийн хүрээлэнгийн физикийн салбарын лабораторийн эрхлэгч доктор Эрдэнэ доктор нарын судлаачид дээрх бэлтгэлийг нээжээ.
Радикал буюу хавдрын эсийг ургуулахгүй байх чадaltaй цэвэр антиоксидант нэгдлийг ургамдаас гарган авсан байна. Агаарын бохирдол, арх тамхины зохисгүй хэрэглээ, стресс, буруу хоолт зэрэг шалтгаанаар хүний биед чөлөөт радикал хэмээх бодис үүсдэг байна. Тиймээс нэн тэргуунд хор тавдрыг үүсгэгч чөлөөт радикалын эсрэг тэмцэх чадaltaй антиоксидантыг гарган авчээ. Үүнийг өргөн хэрэглээний хүнсний бүтээгдэхүүнд нэвтрүүлж зах зээлд нийлүүлнэ. Нэгэнт үүссэн хор тавдрыг устгаж эмчлэх технологи боловсруулах ажил судалгааны шатанд үргэлжилж байгаа юм а. Хор тавдрын тухай мэдээж бүгд мэддэг. Хор тавдар ямар аюултай, ямар сөрөг нөлөөтэй талаар ярьж л байдаг. А гэхдээ бид сая зочинтой ярилцлаа, мэдээллээс авлаа. Юу өнөөдөр бидэнд саад болоод байна? Бид бүгд өнөөдөр хор тавдрыг мэддэг, а гисэн мөртлөө өөрсдөө энэ талаар нэг ч үйлдэл хийхгүй байгаад л боловч байна. Та бүгдийн хувьд юу гэж бодож байна? Иргэд хамгийн гол нь өөртөө хариуцлагатай баймаар байна, тийм ээ. Энэ амьдрал чинь хамгийн гол нь чухал зүйл маш олон боловч эрүүл мэндээс эрхэм зүйл байхгүй гэдгийг л манай ард иргэд ойлгох хэрэгтэй байна л д. 10 жил фитнесээр үйл ажиллагаа явуулж байгаа хүний хувьд 10 жилийн өмнөхөө бодвол бас манай ард иргэд харьцангуй бас ойлголттой болсон. Улам одоо бид нар ухтнаслах хэрэгтэй байна. Улам хөгжих хэрэгтэй байна. Улам бид нар эрүүл мэндэд анхаарал хандуулах ёстой учраас л тэгэхээр саяын тэр яриад байгаа тэр мэдээллүүдийг одоо бүр амьдралынхаа бүр чухал нэг хэсэг болгож хүн бүр тэр үзлэг онцлогоонд орох нь хамгийн чухал юм болов уу гэж ингэж л бодож байна. Баярлалаа. Монголчууд ярьдаг сэж хорслоо гэж яриад байдаг. Энэ талаарх зөвлөгөөг манай досон сэтгүүлч бэлдсэн байгаа. Ингээд досонтой холбогдцгоё. За баярлалаа сэтгүүлч Манлаватартаа маш их баярлалаа. Тэгээд 120-80 хөтөлбөр төрөлцсөн үзэгчдээс нэг зүйлийг асууя. Улаан хоолойн сөргөө гэж ямар өвчин байдаг вэ? Та бүхэн мэдэх үү? Танаас асууя. Улаан хоолойн сөргөө гэж өвчин талаар та мэдэх үү? За сайн мэдэхгүй. За манайд бас эмч байгаа. Тий за. Энэ болохоор нөгөө улаан хоолойны нөгөө өрөвсөл хавдрын хэлдэг байгаамаа. Тэгээд бидний болохоор монголчуудын яг ярьдгаар болохоор нөгөө хоолой чиж гашуу оргих тэрийг хэлдэг. За баярлалаа. Тэгэхээр 2 дугаар төв эмнэлгийн ерөнхий мэс заслын эмч Ган Эрдэнэг бие өнөөдөр студидт орсон байгаа. Тэгээд улаан хоолойн сөргөө өвчний талаар та ямар өвчин бэ? Энэ өвчний талаар эхлээд товчхон мэдээлэл өгөхгүй. За сайн байцгаана. За улаан хоолойн сөргөө өвчин маань өөрөө чээж хорсох, за чээжний ард хүндрэлж өвдөх, мөн гулгих гэх мэтлийн зовёроо илэрж байдаг. Мөн хоол уусруулах замын зовёроос гадна хоол уусруулах бус замын зовёрууд энэ астам, бактери, мөн ханиалгах гэх мэтлийн зовёрууд илэрж, ларинг гэх мэтлийн зүйлүүдээр илэрч байдаг. За энэ ямар шалтгаантай байдаг вэ гэхээр ихэвчлэн тархалтай холбоотой үүсдэг. За жирэмслэлтэй холбоотой. За амьдралын буруу хэм маягтай. За энэ дээр дундаа болохоор арх, тамхи, шоколад, за цитрусийн жимс агуулсан зүйлүүд. За мөн биенжийн хит ихсэлтэй холбоотой. За мөн хит бариу хувцс өмсөх. За хит их хүчтэй хүнд юм өргөх гэх мэтлийн зүйлүүд эмийн шалтгаантай мөн үүсч болдог ийм эмгэг байгаа. За энэ хотоод улаан хоолой хоёрын хооронд байдаг юм сфинктер гэж байгаа. Энэ сфинктер булчин байгаа. За энэ булчингийн үйл ажиллагаа нэгдүгürt алдагдсантай холбоотой. Хотоодны шүүрэл маань улаан хоолой руу ингэж сөргөж орсонтой холбоотойгоор илэрч байдаг эмгэг байгаа. За энэ хотоодны шүүрэл маань өөрөө хэвийн үедээ бол хүчлэг орчинтой байдаг бол улаан хоолой орчин маань болохоор pH маань болохоор харьцангуй сул хүчлэг орчинтой байдаг учраас за энэ сфинктер нэгдүгürt алдагдсантай холбоотой, хоёрдугаарт хит их хоол хүнс эргэлзэнтэй холбоотой, эсвэл эмийн гаралтай зүйзээ нөлөөлөх хүчин зүйлсүүдтэй холбоотойгоор энэ ходоодны шүүс маань улаан хоолой руу ороод ингээд нэгсэндээ түлэгдэл үүсэж байгаа л гэсэн үг. За тэр биднэрт яаж илэрдэг вэ? Чээжинд гашуу өргөх, чээжээр өвдөх, эйгүү гулгих гих мэтлийн зовёрууд илэрч идэг. За хүмүүс бол сайн мэдэх бах. Ялангуяа эрэгтэй хүмүүс бол сайн мэдэх бах. Их хэмжээтэй хоол иддэг нэг дор. Их хэмжээтэй хоол идээд хоолгүй явж байгаа. Их хэмжээтэй хоол иддэг. Тий. За тэгсний дараа чээж гашуу орогддог, гулгиддаг. Тэгээ ихэвчлэн орой очоод шууд унтдаг. Энэтэй холбоотой ингээд чээж гашуу орогддог. За шүн энэтэй холбоотой ингээд чээж гашуу оргож шүн нойргуудах гих мэтлийн зовёрууд илэрж идэх нэ. Улаан хоолойн сөргөө өвчин маань өөрөө цаашлах юм бол энэ ходоодны хотоодноос орсон шүүс маань улаан хоолойгоо гэмтээгээд
эргэжгүй өөрчлөлтөнд нэгсэндээ орж эхэлдэг. За ингээ эргэжгүй өөрчлөлтөнд орсноор бариати улаан хоолой буюу улаан хоолой хан хэсгээрээ ингээд дотор салстууд маань өөрөө түлэгжиж эхлэх нь байна. Эргэжгүй өөрчлөлтөнд орж. За ингэснээр дараа нь хавдрын өртөл өвчин буюу бариати улаан хоолой үүсээд ингэснээр улаан хоолой хорт хавдар үүсгдэг үндсэн шалтгаан нь энэтэй холбоотой байна. Ер нь сөргөө гэдэг үгийг та товчхон тайлбарлаад өгчээс. Тэгээд дараагийнхаа болон руу шилжээ. Сөргөө гэж байгаа нь болохоор нэгсэндээ ходоодон дэх агуулгадхан маань л дээшээ сөргөж орж байгааг л хэлж байгаа. Улаан хоолой руугаа орох хэсгүүд замаараа л орж байгаа гэсэн. Уул нь бол дээрээсээ доошо явах хэрэгтэй байтал дээшээгээ чиглэлтэй байгаад байгаа. Тэгээ өнөөдөр Монгол улсад маань улаан хоолойн сөргөө өвчин бол ер нь бол нэлээд өндөр хөвтэй байгаа тийм ээ. Өндөр хөвтэй. Энэ ер нь бол дийлэнх хүн амын бол ихэнх хувийг эзэлж байдаг. За тэгвэл ердийн хүмүүст бол улаан хоолойн сөргөө өвчин маань өөрөө бид бүгд хүн болгонд илэрчдэг. За энэ тогтмол илэрж гэнэ үгүй юу гэдгээс шалтгаалаад энэ одоогоор бол Монгол улсад тийм тогтсон судалгаа байхгүй. Олон улсад бол 70-80% байдаг гэсэн. За энэ нийт одоо улаан хоолойн сөргөө өвчтэй хүмүүсийн бариати улаан хоолой гэдэг түрүү ярьсан хавдрын өртөл өвчин гэдэг. Энэ нь болохоор 10-15% хүртэл байж идэг. Энэ нэгсэндээ бариати улаан хоолой нэгсэндээ 10-15% байхад бариати улаан хоолой нь хавдарч хилжих хувь нь 6 жил тутамдаа 79%-аар нэмэгдэж байдаг. Хортой хавдар болох нь ойлгомжтой. Тэгэхээр энэ нэгэнт бариати улаан хоолой гэдэг энэ айхтар өвчнийг үүсгэхгүй тул энэ улаан хоолойн сөргөө гэдэг өвчнийг л бид нэр эмчлэх юм бол энэ хавдраас урсан сэргийлэх мөн эрүүл мэндэд урт наслах боломжтой гэж үзэж байгаа. За баярлалаа. Тэгээ үзэж та бүхэн манай нэвтрүүлгийг үзэж сууж байгаа бол манай эмчимаас өгсөн зөвлөгөөг анхааралтай сайн сонссон бол эдгээр шинж тэмдэг танд илэрч байгаа бол яралтай эмчид хандна уу гэж та бүхэнд зөвлөхөр байна. Ингээд үзэж та бүхэнд баярлалаа. Манай дараагийн булан хуудас руу та бүхэн тавтаа зочлоорой. Баярлалаа. Тэгэхээр баруунд бол тарих дөргөлтийг бол асар хүн дээр ойлгодог. Ягаад гэвэл энэ бол эмзүүн талаас, эмнэлэг талаасаа бол ойлгодог бол монголчууд бол тарих хөдөлтийг бол тэр болгоны их ойшоогоод байдгүй. Тэгвэл тарих дөргөлт ямар хор ушигтай талаар манай сурвалжлагыг та бүгдэд одоо хүргэх гэж байна. Ингээд сурвалжлаганд анхаарлаа хандуулна. За эрүүл мэндийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид одоо уламжлалт дангаах ухаан, шинжлэх ухаан технологийн хүрээлэнгийн дэргэдэх эмнэлгийн бариа цэцлийн тасагт ирээд байна. За яг одоо бидэнд одоо хамгийн түгээмэл тохиолддог энэ тарих дөргөх энэ талын одоо өвчнийг хэрхэн бариацлаар эмчилдэг талаар сонирхъя. За манай эмч энд байгаа. За ер нь тарих дөргөн гэж бид нар ярьдаг тийм ээ хүмүүсийн хэллэгээр бол. Тэр энийг бариацлаар хэрхэн эмчилдэг вэ? Бариацлын одоо олон эмчилгээнүүдийн нэг нь бол энэ их хамгийн түгээмэл нь бол энэ шүү дээ тийм ээ. Бариацлал засахаар гэж байгаа. За энийг бол заавал бид нар бол эмнэлгийн мэрэгчлээ хүн тусаа эмнэлгийн газруудаар хийх нь илүү үр дүнтэй гэж үздэг. Яагаад гэвэл энэ маань тархин дөргөлт маань бол 3-4 хэлбэртэй байдаг. Хөнгөн хэлбэр, дунд хэлбэр, маш хүнд хэлбэр гэж байдаг. Тийм учраас энэ дөргөлтийг хөнгөн буюу дунд хэлбэрийн үед нь бариацлалын аргаар засах болох боломжтой байгаа. Тархины дөргөлтийг ер нь ихэвчлэн яаж оншилж байна? За тарих дөргсныг бид нар бол ерөнхийдөө эмчийн уламжлалт эмчийн үзлэг хийсний дагуу судцаа ерөнхий судцаа бариад тарихт орон шилсэн дөрвөлтийг тодруулах боломжтой. Мөн бариач нар бол нүүдний хүүхэн хараагаар мөн чамархан судлыг бариад хэмжиж үзсний дараа энэ хүн дөргсөн байна мөн эрентгийн зураг заавал авахлах шаардлагатай байдаг. Ингэснээр тэр хүн хөнгөн хэмжсэн байна уу, хүнд хэмжсэн байна уу гэдгийг тодорхойлсны дараа тарих дөрвөлтийг барьж болно. За бариа цэцэлтэй орё тийм ээ. За ингээд бид нар одоо эхлээд онцлог өвчнөд яваад суулгаад өвчнээ одоо онцлно. Ингэж онцлохдоо бид нар чамархан судлыг барина. За чамархан судлыг барихад тархит аргисан газраа асуул эсрэг талдаа чамархан судлах хүчтэй тэмцэрэгдэнэ. За ингээд чамархан судлаа барьлаа. Жишээ нь энэ хүн энэ зүүн баруун талаас цохилт авлаа гэхэд энэ талын хэсэгт 15-аас 20 градусаар унжиж одоо эсрэг талдаа хэвэн байна гэсэн. За бид нар тархит аргисныг хэмжихдээ тархины дөрвөлтийг тодорхойлох онцлох гэж байна. За тэгэхээр хоёр хөмсгний голд хэмжилтээ авчираад толгойн оройноос хоёр нүдний гадна болгоно. За ингээд энэ бол тэнцүү хэмжээтэй байх ёстой. За баг зэрэг баруун тал руугаа хазаалттай байна. За мөн хоёр дахь арга нь болохоор за өмнө хурууга хоёр тийш нь толгой хөдлөхгүйгээр нүдний хөдөлгөөнийг ажиглантай нүдээр уншлах. За ингээд дөрвөлттэй талын нүд эргэж буцах
За мөн 3 дахь нь болохоор алганы нуглаасаар тэнэлгээд дунд хорууны үзүүрүүдийг нийлүүлж гих мэтлэн маш 2-3 аргаар тархиныхаа дөргөлтийг хэмжиж үзээд за энэ маань тархи дөргөлттэй байна гэдгийг баталгаажсныхаа дараа бид нар тархиныхаа дөргөлтийг засаханд орно. За тархи дөргөлтийг засахдаа бид нар түрүүн урд нь ярьжсэн. За энэ хүн баруун талаас цохилт авсан тохиолдолд энэ талд 15-20 см хэмжээтэй хазаалт үүсдэг. Энийг бид нар тэгшлэхийн тулд эсрэг талд нь бариач маань эсрэг талд нь зогсоод за толгойг өөрлөг 15-20 градус хазаалгаад за тэгээд эсрэг тал руугаа сэгсрэлтийн тархины дөргөлтийг оруулах засах арга маань сэгсрэлтийг дөргөлтөөр гэсэн үг байдаг учраас бид нар хөнгөн сэгсэрч өгөх хэрэгтэй. Энэ бол 45 градус. За тэгээд баг зэргийн сэгсэргээ өгнө. За ингэснийхаа дараа бид нар гол өвчин намдаахын тулд тархины толгойн орой хэсгийг дүүрж өвддөг маань тархины дөргөлтийн гол шинж тэмдэг байдаг. За сэгсрэлтээ хийснээр дараа толгойн өвдөлтөд буюу дүүрч өвдөж байгаа өвдөлтийг намдаахын тулд бид нар толгойг байрна. За ингэж барихтаа бид нар толгойн оройгоос чамархаа хүртэл илэх, чамархаагаас дагсны түгээрээс хүртэл илнэ. За ингэж илснийхаа дараа бид нар гол алтан мөнгөн багна гэж ярьдаг. Толгойн оройгоос хоёр хажуу талаар 1.5 цонгоор явж байгаа алтан багна буюу за толгойн оройгоор тасралтай түлхэлтэйг ороод хүзүүний урт булчин байд шилний хонхор хүртэл тасралтай түлхэлтэй хийн. За мөнгөн багна буюу зүүн талын хэсгээр 1.5 цонгоор толгойн оройгоос доошоо арагшаа уруудаа дагсны түгээрсний хоёр хажуу талд. За тэгээд толгойн орой байдаг финчи буюу дагсны түгээрсний доод хонхорт хоёр эрхий хуруугаар. За тэгээ мөн илгээ хийж. За ингээд толгой дөрвж бүтээс гадна толгой дөрсний бас нэг баталгаа нь болохоор шилэн хүзүүний арын булчингууд чангардаг. Тийм учраас толгойг барьсны дараа шилэн хүзүүний булчинг арын хоёр урт булчин суллаж өгнө. За эрхий гарын хуруугаар мухалтыг хийж өгнө. За ингээд өвчнийг тайвшруулах зорилгоор бид нэг өвчнийг тайвшруулдаг тийм энэ тан хоёр хөмсгөний голд за чамархан голд орчих. Чамархан цэг, таяан. За тэгээд чихний оройн цэг. За мөн толгойн орой байх уу эсрэг бэлчээр гэж бид нэрлэдэг. Байх уу цэг. За мөн дагсны түгээрээснээ хонхорт орчих. Хоёр цэг дээр хос цэг байгаа. Энэ дээр эрхий хуруугаараа дараад за ингээд тайвшруулахаар илгээ хий. Даран барайны аргаар буюу дээд мөчний өвчнийг засах гол зүгүүд эрхий хурууны эрхий сүг гэж ярьдаг. Тэр хоёр гараа эрхий хуруугаараа дараад за ингээд бид нар дахиж хэмжилтээ хийж тархины дөргөлт орсон байх үгүй юу гэдгийг бид нар баталгаажуулнаа. За хамгийн гол нь тархины дөргөлтийг бид нар хэрвээ эмнэлгийн нөхцөлд мэрэгчлээ хүнээр бариулсан хамгийн гол нь чухал юм аа гэдгийг мэрэгжлийн бос хүмүүс ингээд барьснараа мөн гэмтлийн дараах хүндрэлүүд маш их гардаг учраас буруу заснаас болоод дараах хүндрэлүүд гарна. Тийм учраас бол мэрэгжлийн хүмүүсээр бариулаарай гэдгийг зөвлөмөр байна. Бидний дараагийн ярилцах сэдэв бол нөхөн үржихийн талаар. Ялангуяа ирчүүдийн үргүүдлийн талаар. Тэгэхээр өнөөдөр яг үргүүдэл маань ямар хэмжээнд байгаа юм бэ? Тий. За өнөөдөр эрэгтэй үргүүдлийн талаар ярихад яг эрэгтэй үргүүдэл яг нас бие төрсэн бэлгийн харьцаанд орж байгаа одоо хүүхдтэй болох чадвартай эрчүүдийн дундх судалгаа анагаахын шинжилгээний их сургуулийн хийсэн судалгаа бол 7% орчим байт юм байлээ. Тэгээд дэлхий дээр байгаа тохиолдож байгаа хувь нь бол бас 6-аас 9% хооронд эрэгтэй үргүүдэл бол тохиолддог. За эрэгтэй үргүүдлийн маань шалтгаан бол одоо эр бэлэг эрэгтний бүтэц гаднах бүтцийн хувьд одоо жишээлбэл шээсний сүв маань дээр дор байрлах анатомийн хувьд шээсний сүв маань бүр ард байрлах ийм тохиолдлуудтай холбоотойгоор үргүүдэл үүсдэг нэг шалтгаан байна. Шээсний сүв гэдэг чинь одоо шээсний сүв яваад одоо энд нээгдэх ёстой юм. Одоо дээрээ нээгддэг ч юм уу, бүр энэ дээшээгээ нээгддэг ч юм уу, төрөлхийн ийм гажигууд гэсэн үг л дээ. Ийм гажигаас болсон эрэгтэй хүний үргүүдлүүд нэг ийм шалтгаан байна. За тэрнээс тэгвэл олдмол нь. За тэрнээс гадна за шээс бэлгийн замд ямар нэгэн гэмтэл тохиолдсон. Одоо энэ үрийн шингэ гэдэг юм төмсгнөөс ялгараад энэ түрүү учрахын суугаараа ялгараад нааша гараад ирэх ёстой байтал гарч ирч чадахгүй зам нь гэмтсэн байгаа шалтгаанаас болж бас нэг үргүүдэл тохиолдож байна. За дараагийн үргүүдлийн шалтгаан бол бас энэ төмсгнөөс одоо эр бэлгээс боловсроод гараад энэ явах замдаа эрэгтэйчүүдийн өрөвсөлт өвчнүүдээс болсон. Жишээлбэл энэ төмсгний дээшээ үрийн сууг гэж бид нар ярьдаг. Үрийн суугийг гэмтээгээд өрөвсөл үүссэн тийм. Бэлгийн замын халдвар ердийн өрөвслүүд энийг гэмтээцнээс олж үүссэн
ийм шалтгаантай бас үргүүдэл гэж байна. За дараагийн бас нийт одоо үргүүдэл дотор нэлээд өндөр хувь эзэлдэг 14-5% орчим эзэлдэг үргүүдэл байдаг. Тэр бол төмсгний өөрийнх нь судас одоо энэ дээр улаан цэнгэр судас шүү дээ. Улаан судас бол тэжээл авчраад цэнгэр судас тэжээлээ буцаагаад аваад явж байгаа судас. Тэгэхээр энэ буцаад авч явж байгаа энэ судас маань их өргөн байснаар энэ төмсөг орчмын температурыг нэмэгдүүлж өгдөг гэж үздэг. Тэгэхээр төмсөг орчмын температурыг нэмэгдүүлж өгсөнтэй холбоотойгоор үргүүдэл үүсдэг. Энэ үргүүдэл маань 15% орчим тохиолддог одоо нийт үргүүдэл дотроо. Одоо тэгэхээр чинь бас энэ төмсөг маань ихэд дулаан байх юм бол тэгээ ер нь хүний төмсөг бол биеийн температураас нэг 2 градусаар Цельсийн 2 градусаар сэрүүхэн байх ёстой гэж үздэг. За дараагийн нэг шалтгаанууд одоо үргүүдэл үүсгдэг юм бол за эрэгтэй хүн бол төмсгөндөө хүүхэд байхдаа ихээс одоо эрэгтэй хүүхэд ихийн эвлэгээс мэдлэн шүү дээ. Мэдлэхдээ төмсгөндөө өөрөө хүүхэдтэй болох чадвартай эсийн нөөцтэй төрдөг. Одоо ерөөсөө дөнгөж төрөхтэй. Гэхдээ тэр эсүүд маань одоо энгийн хэлээр ярих юм бол нялх эсүүд байдаг. Одоо энгийн одоо бид нар үүдэл эс гэж яриад байгаа шүү дээ. Үүдэл эсүүд байдаг. Тэгээд төмсгөндөө өөрөө тодорхой хэмжээгээр одоо бие махбодоос энэ эсүүдэд боловсруулах хэмжээний одоо ийм дааврын дохио өгөнгөт тэндээсээ боловсруулаад гаргаад идэг. Тэгэхээр энэ үйл явц маань одоо энэ жижигхэн энэ одоо үүдлээсээс одоо энэ бид нар ярьдаг эр бэлгээс үүсгэх юм шүү дээ. Энэ үйл явцын маань дунд нь гажуудал үүссэнтэй холбоотойгоор үргүүдэл үүсдэг. Одоо энэ төмсөг маань хамгийн гол эрхтэн байх нь шүү дээ. Одоо үрүүхтэй болгодог. Тэгэхээр энэ эрхтнийг маань удирддаг юм бол бид нар энэ тархи удирж байгаа. Тархи маань юугаар удирддаг вэ гэхээр хоёр замаар удирддаг. Нэг нь болохоор мэдрэлээрээ шууд удирдана. Мэдрэлийнхаа замаар, нөгөөх нь шингэнийхаа замаар удирддаг. Шингэнийхаа замаар шингийн юм цусандаа ялгаруулад төмсгийг удирдах нь шүү дээ. Энэ удирдлага маань алдагдах буюу бид нар бол дааврын нөлөө гэдэг байгаа юм. Энэ дааврын нөлөө алдагдах дээр нь төмсг маань өөрөө бас даавар ялгаруулдаг. Тэр тархинаас ялгарч байгаа удирдах ёстой шингэн тэр даавар, төмсгөөс ялгарх ёстой даавруудын алдагдал үүссэнтэй холбоотойгоор үргүүдэл үүсдэг. Энэ бол нийт үргүүдлийн хоо дотор нэг 10 орчим хувийг эзлээд байгаа бас жоохон өндөр хувь эзэлдэг. Эрэгтэй үргүүдэл одоо гол шалтгаан, одоо гол үргүүдэл үүсгдэг гол эрэгтэй маань өөрөө үр хөвгттэй болгодог эрэгтэй маань төмсг. Тэгэхээр төмсгөн дээр бол эцсийн эхчүүд маань анхаарах хэрэгтэй хамгийн түрүүнд. Яг л төмсг маань бид түрүү ярьсан шүү дээ. Эхийн эвлэгээс эрэгтэй хөвгт төрөхтэй төмсг маань өөрөө нөөцтэй төрдөг. Энэ нөөцөө ямар нэгэн байдлаар бид нар одоо нөгөө гимтэл, бэртэл, янз бүрийн юм эрсдэл үүсэхгүйгээр нас биеийн түрээ цаашаа үржилт ороод явах ийм физиологтой л да хүн. Тэгэхээр энэ явцдаа ямар нэгэн байдлаар төмсгөө гимтэх үе, төмсгөнд янз бүрийн эрсдэлт юм үүссэн байх вэ гэдгийг аав ээж нар бол энэ дээр маш их анхаарах хэрэгтэй. Нэгдүгürt нь бол харна. Төмсөг бол хуухнаг гэсэн арьсан дотор байгаа шүү дээ. Хуухнаг дотроо байгаа төмсгийг харахад ямар нэгэн төмсгөнд нь илүү дутуу хоёр төмсөг хоорондоо ялгаатай юм уу те улайсан том жижиг юм нааша овоож гарсан ийм юм байна уу гэдгийг ажиглана. Хоёрдугаарт хөнгөн тэмтэрч үзэхэд өвдөлт байна уу гэдгийг ажиглана. Гаднаас нь харахад эвгүй байх, өвдөлттэй байх тохиолдолд бол яаралтай эмчит хандах шаардлагатай болдог. За гуравдугаарт нь төмсгөө зөөлөн тэмтэрч үзэх хэрэгтэй. За төмсөг тэмтэрч үзэх талаар бол одоо миний өөрөө яг хийсэн видео байгаа, YouTube хуудсан дээр байгаа. Манай эмнэлгийн ардын элч гэдэг эрэгтэйчүүдийн эмнэлгийн бас фейс хуудсан дээр байгаа төмсгөө хэрхэн тэмтэрх вэ гэсэн тийм одоо видео хичээл байгаа. Тэндээс та нар ороод харна үз. Тэгэд энэ тохиолдолд төмсгөнд бас гадны одоо ямар нэгэн төмсгөн дотор байх ёсгүй зүйл тэмтрэгдэх ч юм уу тийм мэддэгдэх ийм тохиолдол байвал ерөөсөө эцэг эхчүүд яаралтай эмчит хандах хэрэгтэй. Энэ гурыг бол эцэг эхчүүд байнга ажиглаж явах хэрэгтэй. Манайд бол яг төмсгөнд нь тусгайлан анхаарал бол нэг хандуулаад идэв. Зүгээр бэлэг эрэхтэйг хараад идэв. Бас төмсгөн жоохон анзаардаг. Тэгэхээр энэ дээр бол эцэг эхчүүд маань анхаарах хэрэгтэй шүү. За баярлалаа. Үнэхээр хэрэгтэй зөвлөгөө өгсөн танд баярлалаа. Ингээд анхаарал тавьсан баярлалаа. За. Одоо харин дараагийн мэдээлэл бол төрөлхийн гаргүй хүүхдүүд хэрхэн ухаалаг гартаа болж байгаа талаарх мэдээллийг та бүгдэд хүргье. Систем International Монгол компани инженерүүд бүтэн 1 жилийн хугацаанд хөдөлмөрсний үр дүнд өнгөрсөн 12 дугаар сард 3 хүүхдийг мэдрэлийн судсаар дамжих сигналуудаар удирдах боломжтой МЮОНРТ болгож чаджээ.
Төсөл 2 шаттай үргэлжлэх бөгөөд эхний шатанд 5 хүүхдийг дуршилтын загвар механик гартай болгосон байна. 2 дахь шатанд электрон гарыг нэмэлтээр хийж өгч байгаа юм а. Тэр гар нь булчингийн мэдрэгчтэйгээс гадна арьсанд мөн мэдрэгч наах юм а. Ингэснээр мэдрэгчтэн захилгаан хэлбэлзэлд долгионуудыг мэдэрч хуруунуудыг хөдлөх гинэ. Харин 2 дахь шатанд бодлоор удирдан 2-3 үйлдэл хийх боломжтой гарыг хийх юм. Тэд хөдөлмөрийн чадвараа алдсан иргэдийн тулгамдсан асуудлыг технологийн аргаар шийдэх зорилготой гинэ. Тэгэхээр эрүүл биед саруул ухаан оршин гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр өнөөдөр их сууж ажил хийдэг хүмүүст нуруу хүзүүний дасгалыг хийж одоо үзүүлэхээр за бид тэр дасгалыг зааж өгөхөөр Сүхбаатар эрүүл мэндийн төвийн хөдөлгөөнд засалч Бурмаа хүрэлцээсэн ба таныг өрөө. За ажил нь тавтай байна уу? Сайн мэцгаана уу? Тэгэхээр одоо яг бидэрт өнөөдөр ямар дасгалыг зааж хийж үзүүлэх вэ? Ер нь бол нуруу хүзүүний дасгалын суугаа ажилтай хүмүүсүүд агай хөшдөг хүзүү нуруу яг энэ хэсгээр бол яг тэр хэсгийн яг цусаа хэмжээ хэрхэн сайжруулах уу, тойрдогч хүндрэлээс хэрхэн сэргийлэх уу гэдэг дасгалуудыг зааж өгнө. Тэр одоо ингээд удаан сууж ажил хийгээд те нуруу хүзүүг гөшөөд за тэрийгэ дасгал хийж одоо имжлэхгүй бол явсаар хагаад ер нь ямар өвчлөлийг үүсгдэг вэ бидний биед? Ер нь бол одоо ингээд шохоожилт гэж үүснэ. Тэрнээс болоод нөгөө бүр мэс заслын аргууд идэв мэдрэлүүд дараад гар бадарч өвдөх юм аа. Бүслэсгэр бол хөргөл рүүгээ бадарч өвдөх. Тиймэрхүү шинж тэмдгүүд бол ажиглагддаг байгаа. За тэгвэл одоо бүгдээ яг дасгалынхаа дарааллыг те үзэгчтэй хийж үзүүлье. Юунаас эхлэх вэ? За одоо 2 гараа ингээд зөрүүлж явах нь шүү. Дагцныхаа ард ингээд барай эрүүгээ чэйжэндээ өргөд доош нь дарах нь шүү хүзүүгээ одоо ингээд ингээд хөдлөхөд болох юм уу? Тийм тэгээд нөгөө одоо тааш яаж авах вэ тий. За одоо ингээд нуруу бол агуу цэх байх хэвээр зөвхөн ингээд хүзүүний дасгал учраас зөвхөн хүзүүгээ ингээд доошоо өрөөндөө ингээд хүргээд нуруугаараа бүгтээхгүй нь вэ тий? Тийм бүгтээхгүй тийм бүгтээнгүүд ирэнгүүт нуруун дээр агуу хачаалаар нуруу өвдөн гэсэн үг байхгүй. Ингээд 15 секунд. Ингээд 15 секунд. За дараагийнх нь болохоор ингээд дагцнаасаа бариад нөгөө гараа мөрнөөсөө бариад ингээд доошоо тонгоо. 2 тийш татна гэсэн үг үү? Хүрхгүй нь гэдэг чинь одоо энэ бол одоо ингээд чанга байна гэсэн үг байхгүй юу? Та одоо ингээд тийм ингэн гэсэн үг тий? Тийм. Одоо энэ ч гэсэн яг адилхан ингээд яг энэ яг цэх тэгээд цэх юм уу? Тэгээд яг ингээд яваараа хүзүүгээ доош нь нуглаа дарна гэсэн үг. Ингээд бас 15. Ингээд бас 15 секунд. Ингээд за энэ чинь дахиад нөгөө тийшээ бол давтах. Мандад хийж байна уу? Ингээд давхад энэ өрөхгүй ингээд шүрүүс татах гэдэг ингээд сонирн болж байна. Чи хөдөлгөөний дутагдaltaй юм байна. Би бол гайгүй байна. За дараагийнх нь. За хоёр талдаа ингэж яг адилхан. Хоёр талдаа бас адилхан ингэж хийх нь шүү манайх үзэгчтэй. Гэхдээ бол нуруу цэх байх юм байна тийм ээ. Тийм нуруу цэх. Хүмүүс ингээд нөгөө яг мэдгүй байвал толны өмнө харж агаад яг нуруугаа хөдлөж чинь хүзүүндээ байна уу гэдгийг ойлгох хэрэгтэй. За ингэсэн. Тийм за дараагийнх нь болохоор одоо ингээд шанаанаасаа барьж байгаа ингээд энэ болохоор нөгөө эргэлтийн булчин сунгаж байгаа гэсэн. Хүзүүний эргэлтийн. Тийм эргэлтийн булчин. Энэ яг бол хажуу тийшээ явах гэдэг шүү дээ. Тийм хажуу тийшээ. Тэгээд энэ чинээсээ барах нь. Эндээс бүр. Амар яаж. За ингээд бас яг адилхан 15 секунд. Нөгөө талтайгаа яг. Бас нөгөө талтаа адилхан шүү үзэгчтэй. Нөгөө талтаа ингээд хоёр талтаа яг адилхан ингээд хийж эхлэх юм байна шүү дээ. За дараагийн нь болохоор гараа ингээд зөрүүлж орж байгаа. Эрхөөр. Энэ бол саяных бол зүгээр хүзүүний одоо нөгөө цусны анган сайжруулах. Цусны анган сайжруулах. Тэгээ одоо нэг хүмүүс ярьдаг шүү дээ. Хоён хөөрчлөө гэж яриад байдаг. Энд ач холбогдолтой юу? Ер нь ач холбогдолтой. Тийм хоён гэдэг чинь бол ингээ хөдөлгөөнгөө суугаа хүзүүгээ ингээ урагшаа ингээ болсон гэсэн үг. Хүссэн гэсэн үг. Тэгээ цусан хамж юусоо явахгүй байна л гэсэн болж ингээ тааралтай. За. За хоёр гараа ингээ зөрүүлж орж байгаа. Тэрхүү руугаа ангижаа. Дээш нь өрөөгөө түлхэх нь шүү. Тийм яг аль хүртлээ явах нь гээл. Лээс бүр тоолт явах юм байна. Тоолт нь ингээл. Тэгээд энэ дасгал хийж байгаа үед юусоо амьсгалт өгчгүй яг өөрийнхөө амьсгалт тэсгээ амьсгалаа л явна. Хэдэн секунд вэ? Адилхан 15. Ер нь 15 секунд. Ер нь тийм ихний ээлжинд бол 15 секунд хийдэг. Энэ болохоор юуны сурсан хэрэг байна? Энэ болохоор нөгөө ингээд 6 хос болчин байдаг байхгүй залгих үед энийг ингээд сайн сунгаад байвал энэ болчингууд нь ингээд аягүй сайн сунгаж өгнө гэсэн. Сунгагцснаар? Сунгагцснаар одоо ингээд нөгөө бамбуу булчирхаанаас сэргээсэн гэсэн үг. За. За дараагийнх нь болохоор ингээд мөрөө дэвшин дорсон. Дээш доош юм уу? Бид нар ингэдэг шүү дээ. Урагшаа хойшоо ингээд энэ л үзлээ. Эргүүлээд дээшээ доошоо гэл мөрөө. Энэ болохоор ингээд ганц мөр биш нөгөө нэг даалгаас давхар ингээд хөдөлж байгаа учраас нурууны булчин удсан байсан. Нурууны булчин яг нэг хэсэг. За хэдэн удаа? 15. Гэхдээ ер нь 10 удаа хийн. Ингээл 10 удаа урагшаа 10 удаа. Тэгээд үзэгчд анхаарч байгаа тийм. Урагшаа 10, хоошоо 10, дээшээ доошоо 10. Тийм дээшээ доошоо 10. За тэгээд нөгөө нэг хүмүүс голцоо ингээл гараа нуглаад ингээд сууж шít. Одоо энэ таслыг хийгээд гараа ингэж явж байгаад ингээд тэмээлгээд татах юм шít. Тэгэхээр энэ булчингууд нь сунгагдаад
эдгээр нь болохоор яагаад сунгаж байгаа юм гэхээр захын мэдрэлүүдээр дарагдахаас сэргийлж байгаа. Тэгээд нөгөө хүмүүс айгүй хөвдтэй байд. Гар хөлн ингээл хүтээ оргоол гэдэг хүмүүсүүд байдаг шүү дээ. Яг ингээл ингэсгээр тэгэхээр нөгөө цусан хамж юусоо явахгүй захын цусан хамжинд цусан эргэлт юусоо очихгүй байна гэх. Хоёр гараа хоёул юм. Хоёр гараа хоёул ингээд тийм дээш нь доош нь ингээд. Тэгээд хийж явахдаа тохоогоо юусоо нуглахгүй гоо. Ахаа ингээд хийх юм гэсэн. Ингээд татгаар бол ямар ч байсан бүр энд ингээд энэ сөрөмсрүү ингээд авах хэрэгтэй юм шүү дээ. Ингээд тэгэхээр нөгөө хүмүүс ингээд шүрмэс татах чинь ингээд тэр их нөгөө булчин чанга учраас нөгөө тиймэрхүү сунж байгаа мэдрэмж. Булчингэл ерөөс сулалж өгч ийн гэсэн үг байна шүү дээ. Чангарсан булчин. Ааха. Тэгээд нөгөө булчин чангарсан учраас нөгөө тусан хамж өрөөсөө гүглэхгүй байна. Тэрэн сайхан суллаа. Ерөөс анзаардгүй юм байна энийг. Аа. Өдөр тэр нь одоо энэ дасгалыг хэдэн удаа хийсэн байх вэ? Ер нь бол өглөө оройдоо ол хийчихэд болцсон байх болох. За дараагийн дасгал. За дараагийн дасгалаа гараа ингээд зөрүүлж орж байгаа буугаа ингээд хэрэгүүлнэ. Нэг тал руугаа 10 удаа, нөгөө тал руугаа 10 удаа. За дуурж гин үү та хэдийн буугаа ингээд яах вэ? Дуурж гин. За энэ болохоор ингээд ямар ч хөдөлгөөнгүй байна гэсэн. Одоо нөгөө нэг шар ус нь юу гэдэг вүлээ? Хурцсан байна гэдэг. Тий аха. За дараа нь болохоор ингээд тохоогоо ингээд хөдлөх юм. За нөгөө тал руугаа ингээд. Энэ болохоор тохооны. Тийм тохооны. Одоо ингээд гоцоо ингээд суучдаг учраас энэ бицепсгээ хоёр талд булчин нэг агиох чангарчтай. Тийм учраас одоо ингээд тохоогоо нуглаж тэмүүлэх үүрэгтэй гэсэн. Өдөр болгон хийх ёстой юу? Ер нь өдөр болгон хийх ёстой. Тэгэд хүмүүс нөгөө нэг хийхээр агиох нөгөө нэг эрчимтэй дасгал хийдэг. Тэнгүүт хүнд нөгөө атрофи гэдэг булчингийн тийм жижигхэн тавруунууд үүсдэг байхгүй. Тэгэхгүй яг эхний ээлжинд нэг 30 минут яг өөртөө хэрэгтэй дасгалуудаа хийгээл. Тийм. Дараагийнх нь болохоор яг одоо хөлөндөө мөрний хэмжээтэй застай зогсож ингээд юунаасаа биш ташаанаасаа барьцаа ингээд эргүүлэх юм шүү. Тал руугаа ээлжлээл 10 удаа хийчих. 10 удаа. За дараагийнх нь болохоор өвдөгний дасгал өдгөө эргүүллээ. Өвдөг болоод ирэхлээр л гэж үзэж байгаа юм да. За нөгөө тал руугаа. Энэ өвдөгний дасгал бол мандад маш их хэрэгтэй юм биш. Ерөөсөө яг таг суугаа байж байгаа л тэгэл босоод л ер нь бид нар ерөөс хөдөлдөг юм байна. Биш нөгөө нэг сууж мууж байгаа л гинт босонгууд өвдөгний нүд рүү хатгачлаа энэ гэж ярьдаг шүү дээ. Тэр одоо энэ юунтэй холбоотой юу? Холбоотой яад бол хогцом. Чи яагаад хөгшин хүний өвч юм бэ? Танд л асууж байна. За. Дараагийн дасгал. За дараагийнх нь болохоор шагаагаа ингэж эргүүлнэ. Бид нар ерөөсө мартсан байт юм байна. Энэ бол 10 жил байхад ерөөсө байнга л хийдэг бие халаалтын дасгал гэдэг байдаг байсан шүү дээ. Биеийн төвөр ороход өсгөн дээрээ зогсож байгаа. Байнга хичээлийн өмнө хийдэг. За тэгээ эсрэг тал руугаас ингээд. Хэд хэдэн минут вэ? Ер нь бол ингээд нэг хийхдээ 10 удаа ингээд. Ерөөсө хугацаатай нь бол 15 секунд, энэ хөдөлгөөнүүд бол ерөөсө 10 секунд гээл эсрэг тал. 10 хөдөлгөөн хийчих юм байна та. Аха. За би сая бол одоо бүх үеүүдийг бол халах тийм дасгалууд хийсэн. Тий хийсний улмаас нөгөө цусан эргэлтөө сайжрна. Энэс болоо 2 дахь хүндрүү склероз тэгээд нөгөө нэг шохоожилт, үе мөч өвдөх, тэгээд мэдрэлийн гаралтай тийм өвчнүүдээс бол урьдчилан сэргийлж чадна. За баярлалаа. За баярлалаа. За. 120 энэ бол эрүүл хүний цусны даралтын хэмжигдэхүүн. Тэгэхээр та бүхэн ч гэсэн эрүүл мэндэд анхаарч урьдчилан сэргийлэх үзлэг шинжилгээнд хамрагдаж угаарай. Ингээд дараагийнхаа дугаараар эргэн уулзтлаа. Баяртай.